хүнтэн нэг одоо асуудал биш боллоо. Та өглөө машинаа асаах гэж цагаа өрөх шаардлагагүй. Гэр бүлийн гишүүдэд даарна гэж санаа зовох хэрэггүй. Рибасто явдаг дулаан гараашаа 20% хөнгөлтэй үнээр машиндаа үнгүй сөрлүүлээрэй. Хүн та хүссэн газраасаа ухаалаг утсаараа удирдах боломжтой. Тавтух аюулгүй байдлыг эрхэмлэгч тань зориулв. Албан ёсны боловлогч MSM Automotive.